Вэн Вьетнамын хөгжлийн бэрхшээлтэй залуусыг бие дааж амьдрахад сургах төвийн захирлаар ажилладаг. Одоогоор 700-аад оюутан төгсгсөний 80% нь ажилдаа олжээ. Зарим нь олон улсын компаниудад ажилладаг, нөгөө хэсэг нь гэрээсээ ажиллаа хийгээд цалин авчдаг гэнэ. Өөрөө дүүрэн аягтай цай бараад уухч чадал түүнд байдаггүй. Гэхдээ тэр хөгжлийн бэрхшээлтэй хэдэн 100 залууст ийм хөш шин амьдрал нээж өгдөг хүчрэг юм хтэ. Би махбодын бэрхшээлээ яаж давантуулж байгаагаа би мэдэхгүй. Хин нэгэн надад туслах ёстой гэд хүлээгээд суухад ч би дургу. Ингиж бодоод суухыг л харин хөгжлийн бэрхшээл гэж би боддог доо. Ваны тэргүүлдэг сургалтын төв нь байнгын хоёр багш болон сайн дурын багш нартай. Англи хэл, IT, фото зураг авах, нүур бодох, үсчин гих мэт мэрэгчлүүдэд сурахаас гадна санхүүгээ яаж зөв зохицуулах вэ гэд хөгжлийн бэрхшээлтэй залуус бие дааж амьдрахад хэрэгтэй чадваруудад суралцахад нь тусалт юм. Нэг оюутныхаа чадварыг нөгөөд нь сургах гэх мэтэр оюутнуудаа бие биенээс нь суралцуулдаг. Шин санаа эрэлхийлж явдаг энэ эмэгтэй хүүхэд эмэгтэйчүүд эрхийг хамгаалах чиглэлээр Австралид суралцах хугацаанд Аделаид хотод анхны хөгжлийн бэрхшээлтэй үеийн загварын шоуг зохион байгуулж амжсан юм. Тэрний гаргасан санаа анх надад боломжгүй галзуу сонсогдож байсан. Гэсэн ч тэр хийхийг хүсчээс учраас бид нар хөдөлсөн. Тэгээд л өнөөдөр шоу болж байна шүү дээ. Вайн бол шинийг санаачлагч хөдөлмөрч эмэгтэй. Баны санаачилсан ажлуудын нэг болох өнөөдрийн одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн загварын шоу тун утгагүй эхлэх гэж байна. Бидний нэрлэлгээр хөгжлийн бэрхшээлтэй ч гэсэн үнийг бэрхшээл гэж бодлохгүйгээр хөгжиж яваа нэг хүнтэй та бүхний танилцуулсандаа баяртай байна. Түүнд төгөлс олон ажил байгаа нэг нь одоо Сингапурын хөгжлийн бэрхшээлтэй иргэд гэхэд түүний туршлагаас суралцгаад 2 оны дараа Вьетнамд очих гэж байгаа. За бас түүнд Монголтой холбоотой төрөлс нэг ажил байгаа. Тэрээр дараа жил Монголд очиж сайн дурын ажил хийгээд одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн байгууллагатаа өөрийнхөө туршлагыг солилцоо. Thank you.